манай төслийн хүрээнд бол нийтдээ 6 дэд төвийг барьж байгуулах байгаа. Тэгэхээр бидний хувьд бол одоо сэлб баяушуудын төвийг бүтээн байгуулалтын ажил ингээд энэ жилдээ бид ингээд дуусгах гэж одоо бид нар замын ажил үлдэж замаа хучаа дуусгана. За өнөөдөр толгойд дэд төвийн нээлт болж байгаа. Тэгэхээр нээлт гэдэг нь бол өнөөдөр шууд нээчихэж байгаа биш. Энэ одоо төвийг нээхэд бол 2 жил бид нар зураг төслийн ажил дээр нь судалгааны ажил дээр нь одоо явсан. Тэгэхээр толгойд дэд төвд бол инженерийн дэд бүтц буюу одоо дулаан хангамж, цахилгаан хангамж, за цэвэр бохир усны бүх одоо шугамуудыг энэ нийтдээ 156 гаад бид төлөлтэй нэж байгаа баяушуд дэд төвтэй адилхан. Тэгэхээр яг толгойд дэд төвийн бас нэг онцлог нь одоо төвлөрсөн шугамны одоо холбогдсон байж байгаа бомүүлжи хараалт. Тэндээс бид нар одоо дулааны шугам татаж одоо энэ дулаан хангамж хийн. За энэ дээр 35-ын дэд станц баригдана. Сая нийслэлийн хөрөнгө оруулалтаар 1000 м кубын усан сам баригдсан байна. Тэгэхээр усан хангамжийн хувьд бол бид нар доторх магистраль шугамуудыг хийгээд дуусгана. За нийтдээ 7.2 км-ийн одоо урт юм замыг бас хороол дотроо барина. За мөн одоо юунаас гадна бол бид нар одоо гэр хорооллыг орон сууцчлах сууд дэд бүтцийг хийхээс гадна гэр хорооллыг иргэдэд зориулсан төрийн үйлчлэгийг ойртуулах, за бизнес эрхлэгтэн дэмжлэг үзүүлэх юм бизнес инкубатор төвийг одоо барьж байгаа. Одоо бидний энэ зогсож байгаа газрын арталт бол яг төвийнх нь байдлыг одоо удахгүй эхлэнэ. За мөн одоо олон нийтийн хөгжлийн төв байгаа. За олон нийтийн хөгжлийн төвдэр одоо залуучуудын хөгжлийн төв, хүүхд хөгжлийн төв, за Ахмадын одоо амралтын юм байртай ийм одоо төвийг бол бид нар хийж байгаа маа. Тэгэхээр мөн 240 хүүхдийн цэцэрлэг нэрээс нь эрүүл мэндийн төв гэдэг. Ер нь бол одоо дэд төв гэдэг нь маань цогцоор зөвхөн инженерийн дэд бүтцээс гадна тухайн орчныг одоо бизнесийн соёлын төв болоход шаардлагатай тэр дэд бүтцээ нийгмийн барилга байгууллагуудыг хийж байгаа. Тэгэхээр энэ толгойдуд бол одоо орон сууцны шинэ хороолууд бий болно. Цэцэрлэгт хүрээлэн баригдсанаас орчин нөхцөл нь сайжирч бид нар энэ үерийн далан барьж байгаа. Үерийн далангийн хажуугаар бас тогтчлтын ажлууд нийтдээ 2.7 гаад бас энэ одоо цэцэрлэгт хүрээлэн бий болгоно. Тэгэхээр бид нар зөвхөн үндэсний цэцэрлэгт хүрээлэн явж одоо очдог биш. Энэ гэр хороол шинэ одоо ногоон орчин шинэ цэцэрлэгт хүрээлэн байгуулах ийм одоо ажлыг эхлүүлж байна.